засгийн газраас энэ эдийн засгийн байнгын ороонд оролцож төсөвдөр өгж байгаа энэ хариултууд нэг жаахан хариуцлагатай хариултууд баймаар байна. Сая улсын хурлын дэгийн шинэ хууль, сая байнгын орон дараа хэлээ дэгийн шинэ хууль одоо мөрдөгдөж эхэлсэн шүү дээ. Шинэ намрын чуулганаас. Тэгээд ингээ буруу мэдээлэл өгсөн төрийн албаагчтай хариуцлага тооцох ийм шинэ заалтууд орсон байгаа. Энийг бас бид нар бодож иж ер нь жаахан бэлтгэлтэй гишүүдийн асуултанд жаахан бэлтгэлтэй хариу хиймээр байна л да. Тэгээд эдийн засгийн байнгын орон дээр одоо бид нар яг энэ төсвийн асуудал дээр нэг тийм тойрог тойрсон төсөв. За ингээд нэг тийм мөнгөний бодлого нэг энэ тулга тойрсон юм мөнгөний бодлого яриад дуустдаг нэг энэ жишгийг л уг нь болмоор байгаа юм л да. Бид нар их бодиттой юм ярмаар байгаа. Яг эдийн засгийн өсөлтөө чинь бид нар 8% байна гэдэг ингээд төлөвлөсөн байж байдаг. Орлого талдаа бол нэлийн өөдрөг авцсан байж байгаа. Сая дэлгэр сайхан гишүүн хэлж 43 сая тонн нүрс экспортлно гэсэн байгаа ш. 43 сая тонн экспорт нүрс. Энийг хаагуур яаж тээвэрлэх гээд байгаа юм бэ? Гэдэг дээр энэ зам тээврийн сайд байна уу? Зам тээврийн яамныхан байна уу? Хаагуур яг яаж тээвэрлэх гээд байгаа. Энэ хэр зэрэг бодиттой тоо юм. Энэ тоо сангийн яамтай одоо зам тээврийн яам нь яг энэ тоогоо нийлсэн энэнийхээ төлөө хариуцлага хүлээж чадахгүй ч одоо ийм тоо мөн үү? Гэдгийг нэгдүгээр асууд. За хоёрдугаарт нь одоо бол энэ та нарын бомбын хүчин чадлын төр чинь бол хэрэгсээ хэтэрчээд байж байгаа шүү дээ. Өнөөдөр манай Монгол улс шиг нүрсний экспортлогч орн болчоод тэр нүрс тээвэрлж байгаа цуваа 100 гаруй километр цуваа гарцсан. Одоо бараг үндсэндээ дархан хүртэлх хэмжээнд одоо ийм цуваа гарцсан. Тэгээ нүрс экспортлохоос сууж байгаа ийм улс орн гэж юу байдаг юм. Өнөөдөр 2019 онд ер нь одоо зам тээврийн яам яг хэдэн километр төмөр зам, хэдэн километр хатуу очилтой зам тавих гэдэг. Энийгээ бид нар бодиттой сонсомоор байна. Эдийн засгийн байнгын орон дээр энэ эдийн засгийн бодит өсөлтийг дэмжих чиглэлөө бид нар энэ бодиттой тоо бид нар ярих хэрэгтэй шүү дээ. Бодиттой ярих хэрэгтэй. Уул уурхай юм байх шиг байна. Одоо ингээ 2019 оны бид нар энэ авсан байж байгаа энэ зэсний үн, нүүрсний үн, энэ алтны үн, энэ бүхэн ч одоо яг бодиттой энэ төсөөлөл таамаглалууд мөн үү? Та нар сангийн яамныхантаа суусан уу? Монгол банкныхантаа суусан уу? Энэ тооныхоо төлөө, энэ төсөөллийнхөө төлөө та нар хариуцлага хүлээх үү? Одоо гадаад дотоодын орчин бол бас нэлээд тийм шоконд орсон орчингууд байж шээ. Худалдааны дан эхэлж байна. Энэ бүх юмнууд чинь эргээд манай энэ зэсийн үн, нүүрсний үн, энэ алтны үнүүд ер нь яаж нөлөөлөх юм? Уул уурхайн эрдэс баялагын салбаруудын гол бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг ер нь яаж дээшлүүлэх юм? Ям хоорондын уялдаа холбоо одоо энэ төсөв хийхэд ер нь хэр зэрэг байсан юм бэ? Энийгээ та нар нэг бодиттой жах яриач. Тэгхгүйгээр бид нар энэ төсөв чинь жахан боддгоо болчих гээд шүү дээ. Бодиттой тоо бус болчих гээд шүү дээ. Жижиг дунд үйлдвэрийг одоо дэмжих чиглэлээр одоо ямар бодлого байж байгаа юм? Өнгөрсөн жилийн тэр жижиг дунд үйлдвэрийг дэмжих тэр сангийн 60-70 тэрбум төгрөг өнөөдөр ямар үр дүнд хүрч вэ? Хэдэн аж ахуй нэгжид очиж вэ? Ямар ажлын байр бий болж вэ? Энэ зээлийн хүртээмжүүд нь ямар хөө байгаа юм? Гэх мэтлэнгээр өнөөдөр энэ бодиттой асуудлыг бид нар энэ эдийн засгийнхаа байнгын орон дээр ярихгүй өнөөдөр хаана ярих юм бэ? Одоо ингээд төсөв батлагдаад явлаа шүү дээ. Тэр нэг ин хэдхэн нэг тийм тоотоо сууж яадаг. Энэ тооч нь тооны чинь арталд бидний төсөвлөсөн арга хэмжээнүүд байж байгаа шүү дээ. Тэгээ ингээд энэ төсөвдөр өгсөн хөтөлбөрийн хүрэх үр дүнгийн чанар болон тоо хэмжээний үзүүлэлт гэдэг дээр чинь нөгөө нэг баригдах байгаа төмөр замуудын төр чинь 80% гэсэн юмнууд явж байгаа. Энэ одоо юуных нь 80% байгаа юм? Барьцсан юм уу эсвэл? Иймэрхүү зүйлүүд дээр гонд та бүгдийн нэг байр суурийг ерөөсөө сонсомоор байна. Энэ ажилтгуудлын асуудлуудаа одоо яаж шийдвэрлэх юм? Эдийн засгийн өсөлт бий болоод байдаг. Эдийн засгийн өсөлт бий болж байгаа тохиолдолд ажилтгуудл буурж ах хэрэгтэй үст. Энэ дэд үтсийн томоохон төслүүдээ одоо яах юм? Цахилгаан станцууд чи яасан? Сэргээгт хэрчим хүчний За орлого талын асуудлын сангийн сайд хариулна. Хөрлөбаатар сайд. Уул уурхайхын бэлдэж байгаараа эрчим хүчний яамныхан дараа нь хариулна. Эрчим хүчний сайд хариулна. Хөрлөбаатар сайдын микрофоныг өгье. Энэ яач вэ? Хөрлөбаатар сайдын микрофоныг өгье. За. Л.Энх-Амгалан гишүүний асуултанд хариулъя. За орлогын тооцоогоо яаж авсан бэ? Зис алтны үнэ яаж тооцсон бэ гэдэг. Тэгэхээр бид нэр энэ зис алтны үнийг бол олон улсын валютын сангийн гаргадаг тоог бол авдаг. За төсвийн хүрээний мэдээллийг хийж явахд бол зэсийн үнийг бол 7250 орчмоор
оруулсан төсвийн хүрээний мэдээллийг гэхдээ яг төсвийн өргөн барих үед бол энэ тооцооллын үн $1000 унаад 6270 орчим болсон. Тэгэхээр бид нэр энэ тооцоонд бол 6270-аар бол энэ зэсийн үнийг тооцсон. Үүнээс гадна энэ нөгөө форвард хилцлүүд байдаг зэсийн. Тэгээ форвард хилцлүүдийн дүнг үзэхээр бас 6270-80 орчмоор байгаа. Тэгэхээр бид нэр энэ олон улсын валютын сангийн гаргасан энэ дүнг бол ер нь нэлээд үндэслэлтэй байна гэд манайх бол тэрийг бол авсан. За алтны үнийг бол мөн ялгаа байхгүй. Олон улсын валютын сангийн гаргаж байгаа тоонуудыг бол авч оруулж ирсэн гэдгийг бол хэлье. За дараагийн асуудал бол энэ зэс нүүрсний хэмжээр нь 42 сая тоннд хүрэх юм уу яах юм уу гэдэг ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ 18 онд бол эхний 4 сард бол нэлээд нүүрс бол маш муу гарсан. Ямар үндслээр муу гарч ирсэн бэ гэхээр хоёр үндсэн шалтгаант. Нэгдүгээрт нь ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр бол урд хөршийн талаар нэлээд таагүй зүйл яригдсан гэдэг шалтгаанаар тэнд бол асуудлууд үүссэн. Бид нар бүгдээрээ мэдж байгаа тэрэг ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой. За хоёрдугаарт нь бол Далай ламын айлчлалтаагаар мөн ялгаагүй энэ асуудал бол үүссэн байсан. Ийм учраас эхний 4 сард бол уучлаарай нүүрс бол олигтой гараагүй. За үүний дараагаар ерөнхий сайд хөрсгөн бүгд найрамдах хятад тусд хийсэн айлчлалын үр дүнд бол нүүрсний хэмжээ, экспортын хэмжээ бол эрсд нэлээд нэмэгдсэн. Хэрвээ одоогийн энэ гаргаж байгаа энэ хэмжээгээр бид нар тооцоод аваад үзэх юм бол бид нар энэ 42 сая тонноо бол нэлээд дөхөө гарчна. Хоёрдугаарт нь энэ хөлийн бомбтууд дээр нэлээд тэр шинжилгэүүдийг нэлээд сайн хийнэ гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл тэр X-ray машинуудыг, эрдэнэтгэн машинуудыг тэн дээр нь байршуулна, автомат систем байршуулна, гарч байгаа машинуудаа бүртгэн, хиллэн, гарч байгаа машин болгон дээрээсээ сарцыг нь авдаг болгоно. Нэгдсэн энэ дээрээс төв дээрээсээ бүх одоо мэдээллийн системээр одоо хянаж явна гэсэн ийм зүйлүүдийг оруулж байгаа. Тэгэхээр энэ ажлууд хийгдээд явах юм бол бид нэр 42 саятай бол хүрнэ гэж одоо үзэж байгаа. За үүний хажуугаар тэр зам дэд үтсийн асуудлууд бас нэлээд яригдээд явж байгаа гэж одоо ойлгож байгаа. За жижиг дунд үйлдвэрлэлийн хувьд бол энэ одоо байгаа сан бол нэг 335 тэрбум төгрөг байдаг. Нийтдээ 640 тэрбум төгрөгийн эргэлтийн сан бол байгаа. За тэрүүний одоо өрөнгө мөнгийг бол оновчтой ашиглах замаар энийг бас дэмжиж болно гэж үзэж байгаа. За хамгийн гол нь засгийн газар арилжааны банкудаас одоо мөнгө зээлхэ бүрэмсэн хэмжээгээр зогсоодсон байж байгаа. Зогсоохоос гадна арилжааны банкудаас өндөр хүүтэй богино хугацаатай зээлж авсан мөнгнүүдээ бол ихэнхийг нь буцаагаад үлдсэн. Ингэснээр арилжааны банкуд иргэд хувийн хвшлийнхэнд бол зээл нэлээд их хэмжээгээр олгож байгаа. Үүний дотор тооцоог нь аваад үзэх юм бол жижиг дунд үйлдвэрлэлийн зорилгоор нийтдээ банкуд 3 их найт төгрөгийн зээлийг бол олгосон байж байгаа. Тэгээд эндээс аваад үзэх юм бол арилжааны банкуд бол жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг хамгийн одоо үр дүнтэй их өргөн хүрээнд олгож байна гэдэг зүйл бол харагдаж байгаа. Зам тээврийн яам, хөгжлийн яам. Энэ жил төмөр замын 1 метр ч гэсэн төмөр зам барих нь үгүй гэдгийг хэлээд гэж 3 номер. За, Л.Энх-Амгалан гишүүний асуултанд хариулъя. Энэ 2018 онд бол яг баригдсан төмөр зам байхгүй байна. Зүгээр суур бүтцийн асуудал бол сайн шандаас алтан ширээгийн чиглэлд суур бүтцийн ажил хийгдэж байгаа нефт босрол үйлдвэрийн чиглэлд. Зүгээр уул уурхайн экспортын чиглэлтэй төмөр замын асуудал бол нарийн шухаад шивээ хөрөн сэхээгийн чиглэлд 46.2 км зам баригдах төсөөл үндсэндээ бэлэн болсон. За төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын бичиг баримтанд яг энэ бомб өөрөө тусгагдаагүй байгаа учраас маргааш засгийн газрын хуралд оруулаад улсын хуралд царгийн асуудал оруулна. За ингээд царгийн асуудал нарийн гэдгийг одоо улсын хурлаар шийдэгдээд бодлогод энэ нарийн сухад шивээ хөрөн сэхээ гэсэн чиглэл ороод ирвэл 2019 онд 46.2 км замыг барих санхүү барилгын ажил бол эхлээд үндсэндээ дуус болцоотой гэж. Уул уурхай зам тээврийн яамныхан ядарч нэг ч гэсэн ажил эхлүүлээд гэж
зам ядаж байгаа. 1 метр ч гэсэн нэг зам тавих юм хийхгүй бол болохгүй шүү. 19 онд бол та нар зам төмөр зам эхлүүлэн шүү. Эрчим хүчний сайд, даваасрын сайд асуултанд хариулна. Эрчим хүчин дээр бас хэрэгжиж байгаа төслүүд дээр нь бас үлдэгдэл санхүүжилтүүд нь 19 онд ороогүй гэж байгаа. Аль алийг хариулаад яваарай. Даваасрын сайдын микрофоныг өгье. За. Энх-Амгалан гишүүний асуултанд хариулъя. Нар салхины усны станцыг бол бид нар бүр 2 гараа өргөд дэмжиж байгаа. Энэ бол маш чухал. Нар салхины станцын хувьд бол асуудал байна. Ялангуяа одоо орой оргил ачааллын үед нөгөө хоол ундаа хийх гээл нөгөө 6-аас 9 цагийн хооронд нар жаргадаг, салхин амсдаг. За гэтэл нөгөө нар салхины станцууд ч үйлдвэрлэлээ зогсоочдөг. Эрчим хүчнийг асар их хэмжээний дутагдлалд оруулчихж байгаа. Одоо баг нар салхины станцын хэмжээ ч 200 мегаватт хүрэх гэж шүү дээ. За гэтэл бидний одоо өөрийнхөө системийн тогтвортой байдлыг хангаж байгаа их усэр бол ерөөсөө Оросын албаны улсаас авж байгаа одоо 240 мегаватт их усэр. Өөрөөр хэлэх юм бол бид нар нар салхийг энэ 245 мегаваттаас илүүгээр угаасаа хөгжүүлэх боломжгүй. Яагаад ингэж болгосныг би мэдэхгүй. 1500 мегаваттыг олгоцсон юм бил. Боломжгүй. Нар жаргалаа 100 мегаваттын нарны станц байхгүй бол хэрэглэгчээс хадгалтай биш. Заавал их усэр болно шүү дээ. Тэр үед бид нар 100 мегаваттын их усрыг Оросоос авж байна одоохондоо. Одоо бол яг энэ 240 мегаваттын Оросоос авж байгаа энэ нийт одоо хүчин чадлын 50% бол байнга өдөр тутам ашиглаж байна. Яг л манай систем ч өөрөө их усрын тодорхой хэмжээний дутагдaltaй байгаа учраас тест төрөв дээрээс одоо засварын ажлууд эхлэх гэж байгаа учраас бид нар талын ашиглаж байгаа. Гэтэл цаана 100 мегаваттын нөөцөл байна гэсэн үг шүү дээ. Наргүй болонгууд, салхихгүй болонгууд. Бусад оронд яагаад болд юм бэ гэж. Бусад оронд бол хурдан горимж шилждэг генераторууд байдаг. Турбин генератор, газын, усан цахилгаан станцын нар жаргалаа 3-4 минутын дараа нөгөөх нь нөгөө 100 мегаватт чи өдөрлөөд ундаг. За та бүхэн сая аварын үед харсан баг. Манай энэ нүүрсний одоо 100 болвол 4 цаг гарлна. Тэгжээж нэг уур гарна. Уур гарсны дараа нь турбин нэрэх гэж одоо тэр 100 мегаватт хүрэх гэж дахиад цаг болно. 5-6 цаг болж генератор нь эргэлтэнд орно. Бүрэн хүчин чадлаар. Тийм учраас ийм одоо нүүрсээр ажилдаг станцуудтай оронд бол нар салхийг хөгжүүлэх болцсон юм уу? Сүүлийн үед бол бусад улс оронд бас нэг өөр технологи хэрэгжилж байгаа нь бол батарей storage буюу тэр батарей хоримтлуур. За бид нар бол одоо 100 мегаваттын батарей storage-ийн асуудлыг Азийн хөгжлийн банктай бол одоо үндсэндээ дэмжлэг авахар ярьсан. Одоо сангийн сайд хүсэлтэд явуулчвал бол тэдний их усрыг шийдсэн бил. За 100 мегаваттын бид нар одоо батарей storage-тэй болчих юм бол ер нь манай эрчим хүчний систем өөрөө бас одоо аварын нөхцөл байдлаас бол бас тодорхой хэмжээгээр бол илэршиж эхэлнэ. Сая аваар гарлаа нөгөө дотоод нөөц болцоонд байх ёстой тэр насосууд нь бүгдээрээ дотоод хэрэгцээнд бүгдээрээ зогсчихж байгаа байхгүй. Хэрвээ бид нар ийм одоо батарей хоримтлууртай байх юм бол дотоод хэрэгцээг аваад үлд чинь хурдан сэрэх байхгүй. Ийм нөхцөл байдалд орох. Тийм учраас бид нар хэрвээ 100 мегаваттын одоо ийм батарей storage-тэй болчих юм бол манай систем бол маш сайн одоо найдвартай систем рүү явж эхэлнэ. Дараа нь бид нар бол ТЭЦ2-ыг 250 мегаваттаар өргөдөхий нэг 125-ын генератор нь газын генератор бай гэдэг зүйлийг ярьж байгаа. Америкээс Европ руу газ зөөж болж хат хөрс зэрэгэлдээ Оросоос газ аваад газын станцтай байж болно шүү дээ. Бид нар газын нэг 100 мегаваттын генератортай болчих юм бол энэ байдлаас бас гарнаа. Хоёрт Эрдэнэ бүрэн дээр усан цахилгаан станц за 93 мегаваттын станц барихыг төлөвлөж байгаа. Эдгээр ашиглалтанд орсны дараа бол харин бид нар нар салхийг бол одоо тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх боломж бүрдэнэ. За Дамоочр гишүүний тэр асуусан зүйлүүд дээр бол яг ер нь бол нэг 19.2 тэрбум төгрөгийн өнгөрсөн жилийн оны эцэст буюу энэ жил хийсэн ажлуудын мөнгө бол өрн суугааг байгаа. 19.2 тэрбум. За энэ 17 тэрбум нь бол хагас суусан одоо 50% суусан мөнгөний 17 тэрбум дутуу байна. За суугаагүй байгаа. Даваасрын сайдд 1 минут өгье. Нэмээд хариулж байгаа. 2.5 тэрбум байгаа. Өчигдөр бид нар бас ажлын хэсэгтээ сангийн сайттай бас энэ талаар ярилцсан байгаа. Яг гэвэл бүтэн жил компаниуд бас мөнгө авахгүй нэ гэдэг бол маш хүндрэлтэй зүйл учраас бас энийг хилцүүлгийн явцад бид анхаарахаас өөр бас арга байхгүй гэдэг талаас нь бол ярилцсан байгаа. Энд чинь маш олон компаниуд байгаа. Нийтдээ 19.2 тэрбум төгрөгийн ажлаа одоо энэ оны төсөөлөлт ажил нь дууссан гэсэн үг шүү дээ.
Энх-Амгалан гишүүн тодруулын 1 минут өгье. За бид нар энэ 19 оны төсвийг уг нь их сайн л ярих хэрэгтэй байгаа юм да. Тэр ч юм уу энэ мөнгөний бодлоготойгоо уялдуулж нэлээд сайн ярих хэрэгтэй гэж би ойлгоод байна. Тэгээд энэ мөнгөний бодлого ярих үеэр бол бас бид нар сангийн амнаас төлөөлөл байж чадаагүй, яг энэ төсвийн бодлоготойгоо яаж уялдах юм гэдэг бол бид нар чуулган дээр яг сайн сонсч чадаагүй шүү дээ үндсэндээ. Яг нь энэ эдийн засгийн байнгын орон дээр л сайн ярих хэрэгтэй. Одоо энэ валютын ханшны эрсдлийн асуудал байж байна. Бензин шатхууны үнийн өсөлтийн асуудлууд байж байна. Энэ бүх юмнууд чинь одоо ингээд бидний энэ батлах байгаа төсөв дээр ер нь ямар нөлөөллүүд өгөх юм? Сангийн ямархуу төсөөллүүд хийж байгаа. Уул уурхай ямархуу төсөөллүүд хийж байгаа. Монгол банкны ямархуу төсөөллүүд хийж байгаа. Энэ бүх юмнуудыг л бид нар өнөөдөр сайн ярьж ойлгомоор байна. Энэ валютын ханш, бензин шатхууны өсөлтөн дээр энэ дээр нэг энэ холбогдох юмнуудын байр суурийг нэг сонсъё. Дахиад дээрэс нь хамгийн сүүлд бол өмч хөвчлийн бодлого. Энэ өмч хөвчлийн бодлогыг 2019-20 онд одоо ямар бодлого явах юм бэ? Энэ төрийн өмчт энэ үр ашиггүй компаниудын асуудлуудыг яах юм? Энэ зүйлийг л ярмаар. Сангийн яам 19 тэрбумтай холбоотой эрчим хүчтэй холбоотой үлдэгдлийн мөнгөний асуудлаар Хөрлбаатар сайд хариулъя. Дараа нь бензин тосны үнэний асуудлаар 1 номер уул уурхай яам хариулна. За нэг сайн мэдээ хэлэхэд бол бас хөгжлийн банк сая 500 сая долларын мөнгө босгосон, бонд босгосон байгаа. Тэгэхээр бол бас тэр хэмжээгээр бол үндсэндээ бас Монголын валютын нөөц нэмэгдэж байна гэж ойлгох хэрэгтэй. Сангийн сайд Хөрлбаатар. За Энх-Амгалан гишүүний асуултанд хариулахад бол эдийн засгийн бодлого зөв явж байгаа. Зөв явж байгаа учраас 2018 онд зээлжих зэрэглэл яг өнөөдрийг хүртэл 2 удаа шатлал нэмэгдсэн. Дахиад ч нэмэгдэх юм хандлага төлөвтэй явж байгаа. Ийм учраас энэ саяын тэр хөгжлийн банкныхын засгийн газрын баталгаагүйгээр бие дагаад бонд гаргахад 7 гаруй орчим хувиар босгож шít. Дэлхийд даяар бодлогын хүү нэмэгдээд долларын ханш чангарч байгаа үед бол ийм байгаа гэдгийг би хэлье. Тэгэхээр эдийн засгийн өсөлт өндөр, төсвийн алдагдал бага, төсвийн алдагдлаа санхүүжүүлэх зээл авахгүй байгаа. Өндөр хүүтэй арилжааны зээл гаргахгүй байгаа. Төсвийн сахилга бат сайн. Эдийн засгийн өсөлт 7-8% гарахаар ийм байгаа зүйлийг бол бид нар байгаагаар нь хэлэх ёстой гэдгийг бол би хэлмээр байна. Тийм учраас би энэ эдийн засгийн суур үзүүлэлтүүд сайн байгаа учраас саяын одоо хэлж байгаа төр зүрийн хүндрэлүүд бол ард бол үлднэ гэдэгт бол итгэлтэй байгаа. За эдийн засгийн тооцоо бодлогын хувьд бол бид нар Монгол банктай бол бодлогоо бол нэгтгэж төсвийн бодлого мөнгөний бодлого бол энэ дээр уялдж явж байгаа. Урд нь бол сангийн бүх мөнгө арилжааны банкнд байршуулцдаг. Тэгээд тэрүүн дээрээ дараа нь хүүгийн төлдөг юм байсан. За арилжааны банкн дээр байгаа мөнгийг нь эдийн засгийн хэрэгэлтэнд байгаа мөнгөний нийлүүлэлтийг зохицуулах зорилгоор Монгол банк нь бас үн цаас гаргаж бас хүү төлдөг. Нэг өөрөөр хэлбэл нэг мөнгөн дээр 2 газраас хүү төлдөг. Засгийн газар мөнгө төлдөг, хүү төлдөг. Монгол банк хүү төлдөг. Ийм зүйлийг алга болгоод бүх мөнгө төрийн сан дээрээ, төрийн сангийн данс нь Монгол банкн дээрээ байшаа явж байгаа учраас энэ хоёр байгууллагын бодлого нэг болж байгаа. Хэрвээ энэ тусдаа байсан бол харин нөхцөл байдал бол уламд ордох байсан гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр энэ эдийн засгийн бодлого бол зөв явж байгаа гэдэг дээр би одоо хэлье. Зөвхөн би өөрөө хэлэхээс гадна энэ олон улсын банк санхүүгийн байгууллагууд Монгол улсын эдийн засгт үнэлгээ өгдөг, зээлжих зэрэглэл тогтоодог бүх байгууллагууд ийм үнэлгээ дүгнэлт өгч байгаа гэдгийг би хэлье. Тэгэхээр тэр ханш дээр ч гэсэн ялгаагүй одоо бодлогоо бид нар нийцүүлж явж байгаа гэдгийг би хэлье. За төсөв дээр зарим одоо мөнгө дутуу байгаа гэж байгаа. Гэхдээ бид нар энийг бол 19-20 он дээрээ салгаад байгаад тавиад явж байгаа. Тэгээд төсөв бол одоо их хурлын мэдлэлд байгаа. Яаж гаргах нь бол их хурл өөрсдөө мэдээ шийдээд гаргана. 1 номер уул уурхай шатхууны үн. Төсөв дээр ямар нөлөөлөл үзүүлэх юм? За тэгэхээр тогтворжуулах хөтөлбөрөн төр хэрэгжих юм уу юм? түүний үнийн хувьд бол бид нар бол яалтчгүй одоо гадны зах зээлээс хамааралтай байгаа. Гадны зах зээл дээр үн өснө. Манай аж ахуй нэгжүүд дээр бол мэдээж үнийн дарамт учирч байгаа.
Ингээд бол мэдээж чадхууны үнийг бол яг ингээд төрөөс зохицуулаад бид нар бол онцгой албан дотор орвол нэлээд хэсэг хугацаанд бол барьсан. Одоо бол ингээд сараас сар ирэх тутам ингээд нэмэгдэж байгаа тохиолдолд ингээд хиймлэр бариад ах бол үнэхээр хэцүү байгаа. Ер нь бол цаашлаад бол бид нар бол одоо газрын тосны үйлдвэргээд бид нар дотоодын их усүрээс энэ түүхэд тосныхаа хэрэглийг хангаж ижил энэ бензиний үнэн дээр одоо наашин цааш нь хөдлөх юм боломжтой болж байгаа. Тэрнээс биш ингээд яг энэ ийм нөхцөл байдалд гадны зах зээл дээр өсөж байгаа үнийг бол бид нар дотооддоо бол барьж бол дийлэхгүй ийм л юм харагдаж байгаа. Та нар чинь нэг тогтворжуулах гэдэг нэг өмнө нэг арчсан намын үед хэрэгжүүлжсэн тэр хэлбэрээр явъя гэж нэг яриад байгаа шүү дээ. Одоо бүр байсаар байдлуудаар бид нар бол барьж чадахгүй гэж ярих хэлж байгаа байхгүй юу? Чи наадах хариултаа бас болгоно бодож яриарай. Тэгвэл та юу гэсэн үг юм? Суур үнийн тэгээ 50 туучих юм уу? Тэрний тулд та нар наанч ажиллаж байгаа шүү дээ. Тэр ажил хийж байгаа шүү дээ. Тэрийг шийдэх гэж асуудлыг шийдэх гэж та нар наадах албан тушаал хашиж байгаа шүү дээ. Тэгэхгүй шүү. Эрдэнэт нэг гишүүн асуултаа тавь.